Сайн байцгаана уу? Аян байна. Өнөөдөр та бүхэнд маш гоё амттай амархан энгийн гоё тордны жорыг хуваалцах гэж байна. Энэ болохоор ерөөсөө шарах шүүгээ плит гэдрэх хэрэггүй. Зүгээр л байгаа орцуудаа холиод болоо. Ийм амархан торд та нар нэр харж ирсэн үү? За одоо бүгдээр амттай тордоо хийцгээе. Бичлэгээ дуустал үзээд намайг дэмжээрэй. За бидэнд болохоор ийм загсан хэлбэртэй жижиг бичгийн хэрэгтэй. Тэгээд ийм 99 вариант скшонко хэрэгтэй. Тэгээд банан зөөхий хэрэгтэй. За эхлээд нэг савнд зөөхий болон тэр 99 молгоогоо хийгээд бүгдийг сайхан хутгаж өгнө. Крем бол маш сайн хутгаж өгөөрэй. Нөгөө миксер байвал миксерээр хутгасан ч болно. Эсвэл ингээд гар хутгахчаар хутгаж бас болно. Ингэхдээ би болохоор 20%-ийн зөөхий ашигласан. Тэгээд илүү өтгөн болж байгаа. Хэрвээ та хэд маань 15% ч юм уу тиймэрхүү бага процентыг нь ашиглах юм бол крем арай шингэн бүтцтэй болно шүү. Тэгээд крем маш сайн хутгасны дараа дээр нь бичинээ хийгээд бүгдийг ингээд сайн хутгаж өгөөрэй. Албагаар хутгасан ч болно. Дараагаар нь банана жижиглээд хийн. Үнийг муу адил хутгаж өгнө. Одоо бараг л торт бэлэн болж байна. За одоо өөр нэг савнд ингээд хүнсний скотч ч юм уу эсвэл энгийн жижиг тор хийгээд дээр нь болохоор саяны торто бэлдсэн орцоо бүгдийг хийж өгнө. Тэгээд дээрэс нь маш сайн ингээд шигшээд дарж өгөрөө. Тэгээд үүнийг хөрөгчөнд багадаа 6 цаг байлгана. Эсвэл шүүн хийгээд хонуулчих болно. Би болохоор шүүн хийгээд хонуулаад өглөөний цайндаа идэхэд амар гоё болдог. За нэг иймэрхүү болсон байна. За одоо хөрөгчөнд 6 цаг байсан. Тэгээд үүнийг ингээд гаргаж ирээд доош нь харуулаад тавганд хийгээд нөгөө хүнсний скотч аавна. Тэгээд иймэрхүү дээр нь банан тавьж жоохон чимэглэсэн. Одоо үнийгээ зүсч идэхэд амар зөөлөн гоё амттай. Тэгээд хийгэж ч гэсэн нэг хугацаа ордгоо. Амархан байгаа биз? За ингээд бичлэгээ дуустал үзэж намайг дэмжсэн бүх найзуудаа маш их баярлалаа. Дараагийн илүү гоё журуудаар уулзцгаая. Жур маань таалагдсан бол лайк аваа дараарай. Баяртай.